За өнөөдөр 16 оны дэд үйлдвэрийг ажилнаа. За тэгэхээр эхний үйлдвэр төр чи ялна гэж бодож байна. Starts буюу C юм болов? Аха. За яагаад юм байгаа вэ гэхээр за usually буюу давтам жилэрхээс дайврыг ороод ирсэн үед юм бол дандаа ингээд одоо цаг байдаг. Энэ төрмөй бодох юм бол usually гэдэг нь үлдэх үндэр эсийг залгаал болоо гэсэн үг. За тэгэхээр нэг их шин зөвлөөр байна. За тэгэхээр орчуулах нь бол automation starts quite early in our country. За намрын үйлдэл нь манай улсад маш ер нь ихтгэлцдэг ээ. Байнга их ихтгэлцдэг гэсэн үг. За хоёрыг харъя. Where is Fire? He blank in his room. He studies. За энэ дээр A. Ипше. Энэ дээр одоо үргэлжлэж байгаа цаг. Ингэж хэлэх гэдэг аахгүй. Баяр хаана нэг тэр яг одоо өрөндөө хичээлээ хийгээ байж гинэ гэж хэлж байгаа байхгүй. Тэгэхээр энэ тох нөөрэө intricate question аахгүй. Баяр хаана нэг юм уу? А тэр одоо ямар нэгэн зүйл хийж явах ёстой гэдэг шинээс бодох ёстой байхгүй. Activity байна гэдэг. Тэгэхээр тэр одоо өрөндөө хичээлээ хийгээ сууж гинэ гэдэг. Ингээ одоо present continuous tense гэсэн үг. За тэгэхээр хоёрын би. За гурыг харъя. Did your parents have personal computers when they за нэг гүйлг ороод яг Did you гэж байгаа юм чинь? They were A. Аха. За энэ дээр бол нэгдүгээр би дэдийг нь хараад энэ бол өнгөрсөн цаг гэдгийг харчиж болж байна тий. Хоёрдугаарт яг энэ нэг хэллэг маань болохоор adverb clause байхгүй дандаа нэг жоохон хүүхэд байхдаа гэдэг учраас энэ үйл өгнийхөө уртталт байгаа subject нь харчиж байна. D гэдэг чинь олонтаа учраас R гэдэг өнгөрсөн цаг дээр R ч үгээр болж үрдэг. Тэгэхээр 3-ын A зэрэг болж байна. Тэгэхээр орчуулах нь залтаа багта танаа юм шиг ер нь компьютертай байсан, өвгийн компьютертай байсан мэл гэсэн санаа. Ерхэд гэрт байдаг компьютер, персонал компьютер гэдэг байна. За тэгвэл дөрөвийг харъя. Тэгвэл тэр has two brothers and one sister. За энэ ч та question арах юм байна те. Энэ юм болов? И гэж бодож байна уу те? За зөв. Тэгэхээр энэ ч нөгөө нэг has гэдэг үг л харчна гэсэн үг би энэ дээр бол. Тэгээд дээрэс нь гол үгэлбэр нь А тийм эрг байгаа учраас та question маань сүрэг байх хэрэгтэй. EC 2-ын лайл нэг юм зү бохгүй. Тэгэхээр энэ чинь бол хайсанд хий гэдэг нь ингэж хэрэглэнэ. Тийм байна. Тэгвэл тэр 2 эрэгтэй дүү. За эсвэл 2 ах 1 эмэгтэй дүүтэй байж тайл гэсэн үг үү. За энэ sister нэг ч байна уу дүү байна уу хамаагүй. Нах байна уу дүү байна уу хамаагүй. Яг ихэд 2 шихэн brother та нэг зэрэг sister та гэж хэлж байгаа гэсэн. За 5-ыг харъя. I finished my essay yesterday but за энэ чинь нэг бүлэг ороод it into the teacher яа. За зэт орцсон байна. Харахан тусгаагүйгээд би нэм болов. За би гэж бодчих нь тий. За харъя. За би бол D гэж бодчих нь. За тавын B зөв гинэ. I have not came. Би юу? Аха. Би зөв. За тэгэхээр энэ дээр юм байгаа байхгүй. Би нэг зүйлийг мэдчихэна. Юу мэдээд байна вэ гэхээр yet гэдэг үүлэг орсон учраас энд орох give гэдэг үүлэг маар 3 дахь бий дээр хэлбэрт одоо 3 дахь бий дээр хөрцөн байх хэрэгтэй гэдэг юм мэдээд байгаа байхгүй. Тэгэхээр энэ дээр a b d 3-ын нэг зүг гэсэн үг. За тэгвэл энд чи yet гэдэг родерт үүс yet чи хараахан гэсэн утга орсон учраас энэ сөрөг байх хэрэгтэй. Тэгэхээр уг нь л эхний үүлэг чинь юм байна шүү дээ. Би дуусчихсан. Гэхдээ багшаад өгч амжаагүй байгаа гэдэг утга илэрхийлэх учраас a бол биш. За тэгэхээр i have not given into the teacher. Би багшд өгөхгүй байна. Хараахан өгч амжаагүй байна гэсэн цаг байна. За 6 харъя. За нэг үүлэг ороод I want to be a doctor but now I'm more interested in engineering. За. Энэ дээр would age магадгүй ингэж бодож ин эсвэл used to за нэг сонгочих. За C-г сонгочих гэдэг. За энэ дээр used to зөв хэлбэр. Одоо чи нэг ингэж бодож байгаа заа юу. А энд бол нэг өгүүлбэр байгаа заа юу. Тэр нь ямар үг байх нэг чухал биш. Энд чи байгаа эрэг үг байх энэ тохиолдолд бол нэг юу юм л та. За сүрэг өгүүлбэр байна. Used to гэдэг орцсон учраас тэ. Bat гэдэг орцсон бол чи ингэж бодох хэвээр. Bat-ын
өмнө нь нэг бол негатив буюу сөрөг өдөр хань пастив буюу эерэг өдөр байдгийг эсвэл урд нь эерэг хань сөрөг байдаг. Тэгэхээр хойдлын now I'm more interested in engineering гэдэг маань эерэг өдөр байгаа учраас энэ чи хоёлаа тийм сөрөг өдөр хэрэгтэй байхгүй. Тэгэхээр used to гэдэг маань өмнө хийдэг байж байгаа одоо болцсон зүйлийг хэлдэг учраас яг утга нь бодоод байна л да. Тэгэхээр би өмнө нь юм шалахыг хүсдэг байсан. А гэхдээ одоо би инженерийн салбарт илүү сонирхолтой болцсон гэдэг үг. Тэгэхээр бид YouTube-г ашиглаад өмнө маш олон хийдэг байсан. Өмнө маш их дуртай байсан зүйлээ одоо болцсон зүйлээ хэлдэг. Ерөнхийдөө би But now I'm more interested in engineering гэдгийг хараад анч бол YouTube байх юм байна гэж шууд бодчих жоох. Энэ нэг YouTube гэдэг хэллэгийн хэвлэл яг юм байдаг байхгүй. Аа за. За 7-ог нь харъя. За my sons the sons were playing chess while their parents за анч нэг үүлэг байх нэ. За тийм ч цаг ухрац юм уу та гэж хараад тах юм бэ? Энэ ий нөх аа. За энэ болохоор за өөр юу хэлбэр байна. Эсвэл ээ хоёр нэг л гэж бодоод юм бэ? За энэ энэ дээр нөгөө while-ийн хэрэгтэй гарч ирж байгаа байхгүй. Энэ бол яг энэ тохиолдолд яадаг вэ гэхээр өнгөрсөн цагт болж байгаа хоёр тийм юу хэлдэг. Activity while ч нь болохоор ингээс автахгүй тэгэх зур тим юм хийж байгаа хооронд би тим хийж исэн гэх. Тэгэхээр энэ чинь утга нь болохоор аав ээж хоёрыг хоол хийж яхад хүүхдүүд нь шатар тавьж ирсэн гэсэн үг. Тэгэхээр хоёулаа өнгөрсөн past continuous tense аахгүй өнгөрсөн төрөлжж байгаа цаг. Тэгэхээр энэ чинь би нөгөө нэг parents гэдэг үгээр харах юм бол энэ чинь олон том дараа шүү дээ. Тэгэхээр би to be үг нэг are байдаг. Тэгвэл өнгөрсөн цаг дээр where болдгийг хайх хэрэгтэй аахгүй. Тэгэхээр ганцхан where тайруулт үүсэж байгаа юм л where booking гэдэг. Энэ бол иймэрхүү байдлаар нэг урд байгаа subject-ыг хараад ингээд тааж хийж болно. Айл эсвэл энэ while гэдэг холбоос их утгын хэрэглэгийг нь мэддэг бол хийж болно. А ер нь бол while гэдэг одорч юм бол аавыг хоёрыг хоол хийж яхад хүүхдүүд шатар тоглож юм тоглож байсан гэдэг яг ингэж хэлдэг юм холбоос байхгүй. Тэгж яах зур тийм гэж хэлсэн байх. За тэгэхээр 7-ийн зүг байх нэ. За 8-ыг харъя ойлаа. Mike had a headache because his baby sister за үүлэг ороод for half an hour. А си юм бэ гэж. За энэ дээр си биш ээ. Ийм зүг. Ийм баггүй юу? Ий нэ. Аха. Ара майк хата хэдэх гэдэг нь үгдэр шүү дээ. Энэ болохоор юу байна? Бүрдүн гарцсан байна шүү дээ. Майкийн толгоо нь өвдчихсэн гэдэг. Тэгэхээр энэ хоёул шалтгааны нь хэлэх гээд байгаа. Тэгэхээр яг энэ тохиолдолд яах вэ гэхээр майкийн эмэгтэй дүүн цаг 30 минут ингээ оройлсоор байсан учраас миний толгой өвдөж, майк толгой нь өвдсөн гэж хэлдэг байхгүй юу? Тэгэхээр өмнө нь юм ресалт гарцсан байгаа бол бикаус буюу энэ adverbial class өгүүлбэр дотор нь тийм perfect continuous tense явж төгс үргэлжлүүлж байгаа цаг явах хэрэгтэй гэсэн үг. Тэгэхээр майкийн эмэгтэй дүүн бол цаг 30 минутын өмнө оройлж эхэлсэн. Тэгээд ер нь маш удаа оройлсон учраас энэ хүүхдэн толгой нь өвдсөн гэсэн үг. Тэгэхээр энэ дээр би нэг had been screaming гэдгийг бүтцээ хайр гэсэн үг байхгүй юу? Хадны ардаас би н ороод тэгээд үүлэг нь аинжилтэй гэсгийг л олно гэсэн үг. Тэгээд энэ чинь нэг for-ыг ашиглаад duration оруулсан байна шүү дээ. Нэг үргэлжлэх хугацаа заагаад өгсөн. Цаг 30 минутын турш ориолоод байсан учраас майкийн толгой нь өвдчихсэн гэсэн үг. За, эсийг хоёлаа харъя. Why are you buying flour and eggs? Because my mom something a cake. Энд чинь нэг юм бичээл cake гэж хэлэх юм байна. Дело хийх гэж байгаа юу эсвэл юм уу би лах гэж байна. Найрын зорилго байж гээд би юм болоо. За тэгэхээр бид нар going to гэдэг хэлийг төлөвлөсөн зүйл дээр авда штэ. Аха. Тэгэхээр энэ тохиолдол болж штэ. Чи ягаад өндөг болон гурил авч байгаа юм бэ гэсэн чинь А ягаад гэхээр манай хэд бэлэг хийх гэж байгаа юм аа. Тэгэхээр би зөв шүү дээ. За. Going to make a cake. За, арай харай. I hope they нэг үйлг ороод our new fridge tomorrow. Маргааш гээд ирээдүй цаг. Си юм уу дин юм болов эсвэл Си дээр нэг За энэ дээр бол би ингэж анхаарал юм байна.
Tomorrow гэдэг үг хараад би энэ бол ирээдүйн цаг гэдэг мэдчихэж байгаа. Тэгэхээр бид нар ирээдүйн цаг дээр will гэдэг нэг үүлэг өгдөө штэ туслах үүлэг. Тэгэхээр би will-д аялдаг харна гэсэн үг. Тэгэхээр энэ тохиолдолд A юм уу? E нь зөв гэсэн үг. Тэгэхээр зөв хариулт нь A л байна л да. I hope they will deliver our new fridge tomorrow. А ер нь бол ингэсэн байхгүй энэ тохиолдолд. Өнөөдөр орно ирэх ёстой байсан. Ирээгүй хөрөгч маань. Тэнгууд би маргааш манай хөрөгчийг бид нар хөгээд өгч нь гэж найдаж байна гэдэг ирэхгүй байх таа гэсэн санаагаар хэлж байгаа байхгүй. Аа. Тэгэхээр би энэ дээр tomorrow гэдэг энэ цаг хугацаа илэрхийлсэн гайв руугаа харчаад ирээдүйн цаг гэдгийг таниад эндээсээ will deliver уу will be delivering гэв гэдгээ хараад энэ тохиолдолд бол will deliver нь илүү тохиромжтой байна гэд тань чинь гэсэн үг. Ягаад going to биш вэ гэхээр өнөөдөр ирээгүй байх хэрэгч юм. Тэгэхээр маргааш ихэ төлөвлөсөн зүйл биш аахгүй. Өнөөдөр ирэх ёстой байсан зүйл маргааш ирэх байх таа гэж найдад хэлж байгаа л тийм. Аа за. За 11 нь our teacher makes us за нэг үүлэг ороод the classics of English literature. Син си байха. Би нэр си л гэж бодчихжээ. Эсвэл син аха би си л гэж бодчихжээ. Одоо энэ бас ямар сони юм бэ? За си биш л энэ ч болохоор юу байхгүй юм? X microy. А infinity юу хоёр жирад хоёр бол норж ирэх хэрэгтэй асуулт байхгүй энэ асуулт болохоор. Тэгэхээр би бол нэг A юм уу B байх гэж бодож байсан. Тэгсэн чинь 100 хариулт нь болохоор 11-ийн E гэсэн байна. Тэгэхээр энийг би чам дараа нэг шалгаад үгээ за. За. Шалгаад үгээд авчихъя. Аа тэгээд аа юуг нь бодохоор make sass гэдэг нь бодохоор юу яадаг багхай? Make гэдэг үйл үгний артаас орсон үйл үг нь өөрөхгүй ороод идэг санагдаад байна. Тэрийгэ бодох юм бол 11-ийн e-г шахаад юм байна. Тэгэхээр хэлэх гээд байгаа санаа манай багш биднийг аа англи хэлний утга зохиолын тийм классик хуучны тийм зохиолуудыг уншуулдаг, биднэр уншуулдаг гэсэн үг болох юм байна. За тэгэхээр энэ 11 дээр бол зөв хариулт нь 1 гэсэн байх шүү. За. За. Тэгэхээр эхний хэсэгт ингэж ойлгочих. Makes гэдэг үгний ардаас нэг төлөөнийг ороод тэрний ардаас орсон үг нь хөвөрдгөө анхны хэлбэр буюу base form-оор ордгоо гэдэг нь ойлгочих. Би тэг шалгадаг юм. За 12. Which planet is за нэг үг ороод of all from the earth гэнэ. Ша э нхайн. За, за би нэг тайлбарлаад үгэ. Энд дээр болохоор чамаас ийм юм асуух гэдэг л та. Аа, superlative зэрэг comparative зэрэг хоёрыг аль нь мэддэг вэ гэдгийг асуух гэдэг. Тэгэхээр 12 дээр зөв хариулт нь би нөхгүй. Ягаад гэхээр энэ ч хараа. All гэдээ ороод ирчихсэн заяо. Энэ бүтц нь яадаг вэ гэхээр тэр манай анги хамгийн өндөр нь гэж хэлдэг бүтц аахгүй юу? Манай анги бүх хүмүүсээс хамгийн өндөр. Тэгэхээр энэ ч юм superlative зэрэг хэрэгтэй. Superlative зэрэг нь урдаадын article-тай. Тэндин дээр нь EST гэсэн дагуултай байдаг. Тэгээд тохиолдолд үйл үг нь far гэдэг үйл үг учраас superlative дээр far, further, furthest болдог байхгүй юу? Тэгээд ингээд хурцсан. Хэрвээ тэндин дээр нь хоёроос дээш үедээ байх юм бол most-ийг авч хэлэгддэг байгаа тийм. За тэгэхээр зөв үйл үг нь 12-ийн би орчуулга нь болохоор дэлхийгээс хамгийн за furthest тэгэхээр far ч хол үздэг тийм. Хамгийн хол гариг аль нь вэ гэж одоо юу л үздэг. Нартаа хамгийн орон гариг чинь дэлхийн хамгийн хол байх уу? Үгүй юу? Эсвэл нөгөө нэг нөгөө талаараа тоолох юм бол нөгөө 70 ван дэлхийн хоёрын нэг гэсэн үг байхгүй юу? Pluto гэдэг байна. Тэгэхээр the Pluto, the planet Pluto is the furthest from Earth гэхгүй юу? За тэгэж хэлж болох юм. Энд дээр бол яг нэг of all гэдэг бүтцээ би анхаарат superlative гэдэг тань. За 13 дээр чамаас юу асуух гээд байна? Асив цагийн хэрэглээ асууж байна. The statue of liberty үүлэг ороод by millions of people from all over the world. Энэ is AUB гэж би хараад байна л да. За нэг сонгоч. За вообще A-ийг сонгоч. Юу харагдахгүй бол. За тэгэхээр зөв хариулт нь A-н байна. Тэгэхээр одоо юм байхгүй энэ тохиолдолд хараа. Was visited-ийг сонгочих юм бол одоо очихоо болсон гэсэн санаа болчих гээд байгаа байхгүй. Аха. Тэгэхээр энэ passive цаг маань яг is visited тохиромжтой шүү дээ. Ирчлөний хөшөө бол дэлхийд даяар хэдэн сая хүн очиж үздэг.
газар юм аа. Үзэг хэдэн сая хүнээр үзэгддэг гэх юм байна. Тэгэхээр одоо хүртэл үзэж байгаа гэдэг утгаараа 13A. А тэгэхээр энэ дээр чи ингэж бодох хэрэгтэй. А пассив цаг дээр ер нь багшийн анзаараад байгаагаар бол үйл үйлдэлх тохиолдолд ийм юм аа ер нь таав. А тэгэхээр энэ хоёрыг аагүй хоёр нь хасчих бол энэ бол ингээд одоо цаг дээр явж штэ. А тэгэхээр 19-нд яваад биш вэ гэхээр энэ зүйл маань ганц тоон дээр байна штэ. Тэгэхээр энэ сабжект нь ганц тоон дээр болж Иесус гэдэг юм. Би ер нь нөгөө нэг уртлын сабжектийн одоо ганц та олон дунд байгаа нэлийн хард яаж эсвэл нөгөө нэг бүтцээр нь энэ пассив цаг нийтдээ байх ёстой ч юм уу. А тэгээ пассив цаг дээр нэг нэмж байгаа зүйл нь гурван preposition орж ирж байгаа. By гэж орж ирнэ, of гэж орж ирнэ, from гэж орж ирнэ. Энэ гурван нь нэмж байгаа. Өөр жишээ бодох байхгүй. Тэгээ 10 пассив цаг байдаг болохоор 10 пассив цагийнхаа ялгааг нэг одоо нэг өдөр цугаад ч юм уу ойлгоход автсан байхад бол энэ дээр алдах шаардлага болчихно. За 14 дээр нөгөө юу байна? А reported speech орж ирсэн байл та. Нөгөө за харай. За юу харай. Жаргал цайд ши за нэг үйл хөвчөөд baby sit гэхэр nephew that night гинэ. А зүгээр л үйл хөвчөөд. Энэ хайт юм бол хайт юм болоо хайт түүнтэй юм болоо. За бигийн сонгоч. Би юм шинэ тань. Би юу? Аха. Энэ юм уу? Аха. За тэгэхээр энд ч нэг юм хайт туу гэдэг хэллэг байгаа. Тэг хэрэгтэй болчихсон гэсэн үг. Тэгэхээр би энэ дээр яагаад тайд төвэй гэхээр өгүүлбэрийн утгаар арчиж байгаа байхгүй юу? Энэ тохиолдолд жаргал тэр өдрөө очиж чадаагүй гэдэг би мэдсэн. Жаргал сайд дайд ши хайд ту бэби сид гэхээр нэпи дат най. Тэр өдөр жаргал өөрийнхөө юг эрэхтэй зэдэг харах хэрэгтэй байсан гэж хэлсэн учраас эрэхтэй жаргалыг дуусан жаргал гарч ирэх байхгүй юу? Тэгэхээр жаргал хайд ту бэби сид гэдэг хэлэх нь болохоор тэг хэрэгтэй байсан гэдэг. Тэгэхээр өгүүлбэрийн утгаар утгатай болж байгаа байхгүй юу? Жаргал тэр өдөр за зэд үгээ харах шаардлагатай болсон гэж надад хэлсэн. Тэгэхээр би эндээс юу гэж ойлгох вэ гэхээр жаргал гарч найзтайгаа уулзах юм байна гэдэг нь болох. Дээрэс нь тэр ихтэй үгээ харахаас өөр сонголтгүй байсан юм байна гэдэг нь харж болно гэсэн. Тэгэхээр had to гэж хэлдэг шүү. За had to гэдэг ардаас нэг үйл үг орж явдаг гэсэн. За. За 15 дэх please show me the shelf. За нэг албаас ороод you put your English box. Энэ EUCU. За багш би ингэж хэлж бодод юм лээ. За ээ биш биш. Юу багхгүй юу? Adjective clause. Adjective clause. Тэгэхээр adjective clause дээр what гэж холбоос байхгүй, noun clause дээр байдаг холбоос. Ааха. Тэгэхээр чи энэ дээр амгүй зүйл буюу номын шүгэ ярьж байгаа учраас хоёулаа хүү байхгүй гэдгийг мэдчихэйн. За тэгмүүд ихний хэлжинд ингэж бодох хэрэгтэй. Би шууд shelf гэдэг үгийг хараад би ч юм уу татгиж бодсон заяа. А тиймээс яагаад гэвэл яшин тестэн дээр хизээч бичтэй хоёрыг зэрэг орж ирдгүй. Тэгэхээр энэ хоёр бол чамаг хуурах гад байгаа хоёр хэрэгтэй гэсэн. Тэгэхээр зөв хөлбөр нь where гэдэг хөлбөр. Тэгэхээр adjective clause-ийн where гэдэг холбоос нь яадаг вэ гэхээр ямар нэгэн зүйлийг хадгалж байгаа location-ыг зааж өгдөг байхгүй. Тэгэхээр where-ийг авчвал утга нь одоо ойлгогдчихно гэсэн үг. Please show me the shelf where you put your English books. Тэгэхээр нэг маш том номын шүүгээ байлаа гэж бодоход би нэг англи ном номтой шүүг хайгаад байгаа гэдэг юм уу? А би нэг найз байгаа англи ном уншдаг мэдэн тэмүүтэ хэлж байгаа. Англи номнуудаа одоо хийдэг дэ шүүгээ надад харуулаач гэсэн үг байхгүй. Аа за. Тэгэхээр энэ дээр чи юу гэж бодох вэ гэхээр adjective clause-ийн when гэдэг where гэдэг хоёр холбоос нь яадаг утга учиртай вэ гэхээр номын тэтгээр хутсан гэдэг. Эсвэл цагаан самбар дээр байгаа зүйлийг ашиглахдаа where-ийг ашиглаж хэлдэг ээ гэд. Тэрийг га санаж ах юм бол 15C гэж зөв хариулах боломжтой гэсэн. Тэгээд яагаад what биш вэ гэхээр what-ийн өмнө үйл үг байх хэрэгтэй. Тэгсэн чинь ингэж нэр үг шүү дээ. Тэгэхээр энэ бол биш. Аха. За 16 if Sarna had said her alarm correctly she нэг үйл үг ороод overslept. Overslept. Сайн л ирдэж байна. А энэ дээр ястаа тав гаалга. За нэг нь бодчихдаг бол. За гшээ тэгвэл би хэрэг бод байсан ийм бодгоосаа. За тэгэхээр ийм байдаг байхгүй юу? Англи хэлэнд conditional sentence гэж байгаа нөхцөл төгөлбөр, болцоо төгөлбөр гэдэг. За тэгэхээр 0, first, second, third гэд дөрвөн төрлийн condition байгаа. Яг нь mixed condition, mixed
гэдэг нэг дахиад нэг байдэ. За тэгэхээр ойлгон өндөр тэр микст нь яг шаардлагагүй. Энд дээр нөгөө юу яц зам. А zero condition бол first condition нь яадаг вэ гэхээр а ifтэй нэг өгүүлбэрийн ардаас а орж байгаа энэ нэг шиг ардаас орж байгаа зүйл нь ирээдүйн цаг дээр байдэ. Тэгэхээр би энэ дээр юу гэж бодох вэ гэхээр а сарна юу яцсан. Сүүлгээ буруу тавьцсан, буруу тохиролцсон тэгээд унтчихсан гэдэг зүйлийг хэлнэ. Тэгэхээр энэ тохиолдолд энэ conditional маань 2 юм уу эсвэл 3 дахь conditional байна. Тэгэхээр 2 3 дахь conditional дээр хоёлаа would гэдэг юм туслах үйл үг авдаг. Тэгэхээр хоёлаа нь would-тэй be болон did-ийг харчих гэсэн бусд нь аль биш байхгүй. Тэгэхээр энэ тохиолдолд цаг маань унтчихсан гэдэг цаг учраас perfect цаг байна. Тэгэхээр would not have overslept. Яг юм бүтсэн юм байхгүй. Тэгэхээр санаа хэрвээ сэрүүлгээ зөв тохиролцсон байсан бол тэр илүү унтахгүй байсан да. Илүү одоо сэрүүлгээ тавьчаад босхгүйгээр одоо унтахгүй байсан да гэж хэлнэ. Тэгэхээр харамсч хэлж байгаа учраас өднөө 50 орслоо зөв байхгүй. Аа. За 17 гарэ. The lady looks smart in A or N. За энэ нөө тэмдэг нэрийн дарааллыг харах. За Сари гэдэг нь тэр нэг эмтгэх билүү нэг хувцс байт юм аа. Тэрийг цараа. Indian beautiful silk гэж хэлэх үү бөхшөө? Би энэ юм болов? За тэгэхээр тэмдэг нэрийн дарааллууд дээр 8 дарааллал байдаг. Хамгийн ихний дарааллал маань opinion байдаг байхгүй юу? Тэгэхээр beautiful гэдэг үгээр эхэлж байгаа зүг гэсэн. Тэгэхээр чи энэ дээр A болон E хоёрыг үлдээчихнэ. За тэгээд энэ тохиолдолд нөгөө нэг origin гэдэг нь болохоро тэр материалынхаа үн байдаг байхгүй юу? Тэгэхээр beautiful Indian silk сарын. Тэгэхээр тэр хадагтай маш үзэсгэлэнтэй эмхэг торгон тийм сарай гэдэг овцтой. Маш тийм гоё харагдаж байна гэсэн санаа. Looks smart гэдэг нь гоё харагдах гэсэн утгатай. За 17-гийн A. За одоо юу л vocabulary гарна. Чиний үгсийн сагсан шалгадаг хэсэг. За my brother has been watching the cartoon. За нэг юу арах юм байна? Preposition арах юм байна. 3 hours гинэ. Йоо, шин дийн хаа энэ during 3 цагаа турш үдсэн гэдэг утгаар. За бид нар for-ыг ашиглаад түрээш илэрхийлдэг. Илэрхийлдэг ээ. Бүх одоо юу цагууд дээр. Continuous цагууд дээр. Аха, яг during байж болно. Гэхдээ энэ тохиолдолд for төх юм шүү дээ, таахгүй. Үйлдэлж утхан дэмэ штэ. Манайх 3 цагийн турш хүүхэлдэйн кино үзсэн. За эсвэл энэний өмнө арай өөр тийм юу байсан бол би during авч болно. Гэхдээ энэ тохиолдолд for нэлээд төх юм шүү дээ. 3 цагийн турш манайх 3 цагийн турш хүүхэлдэйн кино үзсээр байна. Үзэж дуусаагүй байгаа гэсэн. За 19 гарэ. Mongolia is located. За нэг Pepsi шарат the heart of Central Asia. Онде дин. Окейтэй даа гэж бодож байна. Аа. За, ярисий. Тэгвэл дин ээ. Окейтэй даа гэж явуул юм байна. Одоо энэ дээр бол угаас тэгж бодно л та. CUD юу л гэж бодох юм байна. Тэгэхээр located at-тэй харьд байж юм. Азийн цэежинт нь орчдог гэж хэлж дээ. За, ер нь бол Монгол хэл дээр бол Ази бүрэнд нь орчдог мөрчдөг гэж гоё хэлдэг нэ. За 20 гарыг. Тэгээ teacher was angry. За нэг холбоос ороод the students who were naughty. Teacher was angry. Angry гэж ардаас одоо. Апу про апа ханинаха. За тэгэхээр им та нарын 10 дугаар ангид англи ном дээр байгаа. А adjective-с авдаг preposition гэдэг. Үлээ. Adjective-с авдаг. Adjective-ийн ардаас ордог preposition байдаг юм а. Тэгэхээр одоо им одоо тэр тэмдэг нэрүүд нь ямар тэмдэг нэрүүд байдаг байх гэхээр дантаа нэг хүний сэтгэл мэтгэл илэрхийлсэн. Сэтгэлийн хөдөлгөөн илэрхийлсэн үг гэдэг багхгүй. Тэгэхээр angry гэдэг үг маань with гэдэг үгтэй зөв ябд юм байна. Angry with гэдэг. Тэгэхээр багш яасан бэ гэхээр хэдэн сурагчтай дууралсан. Ямар сурагчид төр вэ гэхээр тийм томоогүй одоо үүмүлээд исэн сурагчдтай дууралсан гэсэн үг. Хувер нафри гэдэг маань чиний adjective class чинь. А хэрвээ энэ angry-г оронд afraid гэж үгэсэн бол би afraid of гэж авч болно шүү. За. За we should recycle the paper. За энэ ч нэг холбоос ороод conjunction ороод we can protect the forests гэнэ. Тэгээ.
Not of two. Is it so that too? That hurts you English, but stop it. Health of a young root, I shall take away, get care. In a higher or turn back a higher would put niggin through back stash tails of your chamber. Since Hoyle, I would rush there. It'll be sure what's there. Timmy. Very into her, that's so that into her bus to war, the keen talks on bus. Here's so that they would sneer at the wicker, so that the omnic team. Activity reaction байгаа 20 болохоор purpose буюу зорилго байгаа. Тэгэхээр ойг хамгаалахын тулд бид нар цаасыг одоо хонд нь хайх хэрэгтэй гэсэн үг. Дахин боловсруулах хэрэгтэй гэсэн үг. Recycle гэх юм. Аахан. Нэг бол ингэж орчуулах. Цаасыг дахин боловсруулснараа бид нар ойг одоо хамгаалж чаднаа гэсэн үг. Мм. Тийм байх. Энд дээр Veras яагаад биш вэ гэхээр Veras байхад бол хоёр subject нөр байдаг байхгүй. Тэгэхээр хоёулаа ижилхэн байгаа учраас биш. А ин ордер гэж байхгүй ин ордер туу гэж байдаг тийм тэгэхээр A бол биш. За B-г ойлгосон шүү дээ нэгэн сүрэг байх хэрэгтэй биш. Because of гэх юм бол тэгхийн тулд байхгүй тэгэхээр энэ тохиолдол болохгүй. За 22-ыг we plant trees we can solve the problem of air pollution. Yo, in a haksha, in your in him, she said, in it. Taip, ain't so. Ain't no. Then, unless it has passed the other way, could take cool box off, but you hit on one condition said the stage can take the car to the bus. But get a wooden of toy, the best bitter, not terracotta, bitter and arab who class of the sheet chat cooks the wood. Тэгэхээр энэ дээр тэгхүүл болгосон холбоос нь байна. Гэхдээ надад юм дойг очих бол бид нар мод тарьсан ч гэсэн бид нар шийдэж чадахгүй гэсэн утга гарна. Тэгэхээр event of plant trees гэхэр цаг нь болохоо очиж байгаа байхгүй юу? Бид нар мод тарьчихсан хэдий боловч гэж хэлэл бол event of plant trees гэм үү те. Plant гэдэг үг нийт явцсан байсан бол event of авч болно. Энд дээр бол нэг analyze гэдэг үг нь яг ийм утга гаргадаг. Тэгхүүл бол тэгх гээд байна л гэсэн санаа гаргахтай. Тэгэхээр бид нар мод тарихгүй бол агарын бохирлын асуудлыг шийдэж чадахгүй нэ чадахгүй э гэсэн үг дүр шинэ. За 20 гаруй дээр чи юу яах юм бэ? Аа тайнаг 3 зураасны өмнө байгаа үг нь ер нь энэ adjective class-ын зураас ихгүй нэг нэр үгийг олно. Тэгээд тойрон байгаа энэ тайлбараас нь тэр хүнтэй хаяг гэдэг нь ойлаа өч болно. Олч болно. За тэгэхээр 23 person who works in a place which lends book гэнэ. Тэнд чим бүхш зарх үндсэн гэж шээ. Зээлх гэсэн үг. Зээлх ээ. Тэгвэл син юм болов? За син зөвтэй. Тэгэхээр одоо хэлээ Клаусыг орчуулчихъя. Хүүгээс өгүүлбэр дуслаа ажигтай Клаус, үчээс өгүүлбэр дуслаа ажигтай Клаус. Тэгэхээр нам зээлдэг газар ажилтдаг хүн юм бэ? Номын санд. Ойлгомжтой үү? Тэ. Тэгвэл лен гэдэг үг юм биш байхаар гэдэг зүгэж болно. За тэгэхээр кипер ч нь бол хадгалагч, лендер ч зээлэгч, бүк селлер ч номын худалдаач, райтер ч зөвхөгч байхгүй. Тэгэхээр номын санч хүн л одоо тодорхой хэмжээний мөнгө авч байгаа юм гэж бодож дийлж өгдөө шүү дээ. За 24 дээр нэг юу байх вэ? Үүлүү байх юм байна. Яагаад үүлүү гэдэг нь таньжинаа гэхээр тайлбарын ардаас түүгээр эхлээд үүлүү байгаа бол энэний урд байгаа хүмүүс үүлүү байна. To perform something with enthusiasm and effort. Үүл үгүй хана юм байна. Бүгшээ, энтузиазм гэдэг нь юу юм бол? Позитив гэсэн үгтэй мэрэг бодолтой одоо нэг шинийг сэтгэх санаачлах гэдэг нь ямар энтузиаст гэх үгээр нэг хөгжөөд болон бүтнэ гэж боддог хүн хэлдэг байхгүй. Аа. Эфорт гэдэг нь чипшээ. Эфорт гэдэг нь болохоор хичээл зүтгэл гэсэн үг. Энд дээр get stuck into гэдэг хэллэг байгаа. I'm get stuck something гэхээр into something гэхээр би нэг тэр зүйл одоо шилдэл би англи хэлнүүдэд 7 хоног гэрээсээ гараагүй хэлэлт хэлдэг хэллэг байхгүй. Тэгэхээр энэ нь юу гэсэн утгатай вэ? Гэхдээ ямар нэгэн зүйлээр бас маш хичээл зүтгэлтэйгээр мөн effort гэдэг нь хичээл зүтгэл, enthusiasm гэдэг нь маш эерэг хандлагатайгаар ямар нэгэн зүйлийг хийх байхгүй. Тэгэхээр A буюу get stuck into зүг. За хоёлаа B харъя. Give up on something чи бууж үг. За fall in love гэхэр чин дурлах гэсэн үг. Эмгтэй хүн дурлах, ухаангүй дурлах. За тэ back up mind гэхэр бодох гэсэн үг байна. No matter гэвэл ах тамаагүй гэсэн үг. Тэгээ 25-ыг харъя. За нэг юу байх нэ? Нэр үг байх нэ? Тэгээ location airport where passengers collect their luggage.
За вэрэс өгүүлбэр дуустал ажигтайг клаус. За зэн одоо ийм юм болоо. За лук эйж өгсөв юм. Лук эйж гэдэг юм. Тэр нөгөө нэг цүнх байдаг үстэн нэг чамдаа нархан чамдаа нэг хэлж байгаа. Тэгэхээр аха 100 хөлбөр нь болохоор ийм хөлбөр байхгүй. Тэгэхээр одоо энэ ч айлан гэсэн мэт локейшнын дээр аэропорт байхгүй. Вэрэс хөлбөр туслаа ажигтай клаус. Тэгэхээр зорчигчд маань өөрсдийнхөө цүнхнүүдийг ачаа бараг цуглуулдаг онгоцны буудлууд дээр байдаг тийм байрлал байхгүй. За duty free shop ч юм бол зүгээр дэлгүр шүү дээ тийм үү. Дэлгэн янз бүрийн төрөл төслийн зүйл зардаг. За departure хаалч нь болохоор нөгөө нэг баяртай гэж хэлдэг үнс салдаг тэр танхим чинь. За luggage weight нь болохоор орохдоо нөгөө нэг нэг хүн одоо 10 кг ачаа авч явах хэрэгтэй гэсэн бол тэрэнд нь хүрж ийнү хүрэхгүй байноу гэдгийг харна. За check-in counter гэдэг нь нэг юм шалгадаг газар байх шиг байна тийм. Тэгэхээр baggage claim гэдэг нь бол нөгөө нэг ачаа бараа нь ингэж ачаа дээр хийх вэ гэдэг тэр гац нэг аахгүй. Тэгэхээр юмхэр зардлах гэсэн үг. Ачаа бараг зардалдаг гэсэн үг. За. 26 дээр. За нэг нэр үг авах нь байна. A rule or expression of the best way to do something гэдэг. Яаж нэж бодож байна? Энэ гайдлайн гэдэг чинь одоо хөччийн зурс уу юу гэсэн үү? За чи ихлэ нэг нь сонгочих тэгээ би хэлээд өгье. За. За зөвлөгш би aim гэж бодож ин report. За зөв хариулт нь гайдлайн аахгүй юу? Оо. Ягаад гайдлайн вэ? Гайдлайн гэхэр тийм юу л гэсэн үг? Гайд гэдэг чи өөрөө нэг зааврын ном юм. За заавар заавар хилцэн л нэг юм байдаг шүү дээ. Одоо тэгж хийгээрэй гэдэг. Тэгэхээр ингэсэн мэт дүрм эсвэл тайлбар. Ямар нэгэн зүйлийг хийх хамгийн зөв аргыг тайлбарлчихсан зүйл эсвэл дүрм гэхээр репорт чинь тайлан байхгүй. Буклет чинь ном, номын төвхмөл, инотейшн чинь өргөлөг, летер чинь захиа. Тэгэхээр гайдлайн гэдэг нь ганцаараа тэг заавар гэсэн утга гаргасан юм шүү дээ. Яа 27 дээр хоёлаа юу яах нэ? Тодорхой зүгний эсрэг утгатайг нь олох нь. Тэгэхээр чи эсрэг утгатайг нь мэдчихээд юу яаж болох нь гэсэн үг. А үйлдвэрийн утгыг мэдэхгүйсэн ч хийж болно гэсэн үг. Заад. Аад үжих гэсэн үг. Эвэн, цигша. Ивэн юм уу те? Аха. За тэгэхээр аад гэдэг чинь сонтоо таа үз. Дээвэр гэдэг чинь тэгш ш та. За 27-ийн си зөв зөв. За ингэсэн байна. Students are divided into two groups by the odd numbers. За оюутнууд сонтоод одоо хоёр групп болж хуваагдсан байна. За 28 дахь хөтөлбөр. One of the most serious natural disasters is drought гинэ. One of the most serious natural disasters is drought. Эсвэл утгатай үг нь болох юм. Энэ машин fire гэдэг. За drought гэдэг чинь цөл илүү үер илүү. За ажиг одоо тэр. Үер бол хэрвээ ээ. За үер биш бол юу болох вэ? Хэрэг цөлний хаан плат буюу бин. За нэгийг сонго. За за fire-ийн сонгоч сонгоч өдөө. Тийм flat гэдэг үгний утгыг мэдэх юм уу? Үер гэсэн үг үз тагшаа. Тийм тэгэхээр эндээс чи бодох хэрэгтэй байхгүй. Тэгвэл draft гэдэг нь үер гэсэн үг биш байгаа ч тийм. Flat ч үер юм байна. Аа тийм. Тэгэхээр draft гэдэг маань ган гач гэсэн үг. Аха. Ган гач. Тэгэхээр эсрэг утгатайг нь үер бин зү байхгүй. А тийм байх. Тамаас нэг асуулт асуу. Ягаад энэ disasters гээд олон тоо байх чинь энэний ардаас ийс орч вэ? Natural гэдэг үгээр хараад гис юм бол. Юу шүү дээ. За ийм байхгүй. Энэ subject ба шүү дээ. Аха. Хамгийн урд нь one гэдэг үгтэй. Тэгэхээр энэ subject-ийг гаргаж байгаа цаг нь болохоор ганцтай гаргаж байгаа байхгүй хамгийн ноцтой байгалийн гамшигуудын нэг нь бол ган гач юм аа гэх. Тэгэхээр энэ ийс байх нь зүг гэсэн үг. Өнгө цагх юм бол энэ ган гачгууд гэдэг үгний араас r байх юм шиг санагдаад байгаа боловч энэ subject-ийн яг гаргаж байгаа цаг нэг ширхэг гэсэн утга байхгүй.
хамгийн ноцтой байхлын гамшгууд нэг нь бол гангачиг юм аа. Тэгэхээр энэ эсрэг утгатайг нь флад буюу үер. За, fire ч гал, hurricane ч хөөс салхи, storm ч бас дуу цахилгаатай тийм салхи мэл хэлээ. Нийтгүй гэхээр газар хөдлөлт. За, 29-ыг харъя. Despair of trousers is too tight for me, so I would like to replace it. Tight гэж өгсөн юм. На чи юу илээ? За, жаа. Tight Jan ийм яха. Бидгэ tight гэдэг юм сан санах ба нэг юу илээ? Бариу гэсэн үг. Ямар аа? Бариу гэсэн үг багхай барих. Хувц барьдаг шүү. Ордгоо. Аха. Агтчтэй шүү. Тэгэхээр эсрэг утгатай. Тийм шүү нэр. Тэг юм томдсон гэсэн утга хэрэг. Лүс эсэл Jan. Лүс багхай юу? Том Тэгээ тайтл үү гэж ярьж байгаа гэж л утга. Тайт нь бол маш их барьсан, луз нь бол маш их томдсон гэсэн үг. Giant ч нь бол маш том гэсэн үг. Wide бол өргөн, small жижиг, large том багхгүй. Тэгэхээр энэ үгд надаа их төрхий бариад байна. Тийм болохоор би үгнийг солиулмаар байна гэсэн үг ба штэ. За. Яг 32 лаарэ. Why did your request such a good offer? За энэ дөр бол яах хэвээр гэхээр доогоор зорсон үйл үгний ижилхэн утгатай present verb болох юм байна. За refuse гэж юу гэсэн үг лээ? Refuse гэдэг чинь за ажираа. Юу хэлээ эн чинь? Нэ орчуулж исэн үг нь л орчуулж исэн үг нь юу хэлээ эн чинь? Ачи нэг нь сонгоч тэгээ би тайлбарлаад өгье. Таачих уу? Turn hour гэдэг нь би нэха. За. 30-ын зөв хариулт нь юм гээ turn down. Аа чорн да. Энд дээр refuse гэдэг нь татгалзах гэсэн үг байхгүй юу? Татгалзах. Тэгэхээр чи яагаад тийм гоё саналаас татгалцсан юм бэ гэсэн юм. Тэгэхээр зөв үйлдэл нь болохоор e буюу turn down. За turn off-ыг бол юу биш гэдэг. Turn off, turn on хоёр нь нэг нь утаах, нэг нь асаах гэсэн үг байхгүй юу? Тэгээд turn on, off хоёрыг бол биш гэдэг юм бид чинь. Тэгээд turn down гэхээр яг refuse утга гаргах юм байна. За 31-ийг харъя. My doctor says I'm overweight. I should reduce fatty foods. За reduce гэж өгсөв яа. Ноо нэг эргэлдүүлэх шээ. Юу хэлээ? Багасгах. Яс чая. Багасгах. Аа за. За тэгээ багасгах суудаг та пресс үү. Ий нэхэн cat down гэдэг. За энэ дээр багсгах гэдэг нь cat down аа гэдэг юм зүг. Аа, таньсан биш тэ манай юмч намайг илүүдэлчтэй байд гэж хийж хэлсэн. Тиймээс би өөх тостой хоолоо багсгах хэрэгтэй байна. Cat down on something аахгүй багсгах гэсэн. За 32 гарэ. Do not delay your holiday while they were displaced. За delay гэж өгсөв. Delay гэдэг чинь юу гэдэг? Бас л таталцах юм байна да. Энэ яг мэдээлэл нэ ийм юм. Хоош тоо. За аль нэг зүйл. Хоош толгохгүй. Ийм зүгээр даам. За энэ дэр син зөв трах гэдэг нь хоошлох гэсэн. Оо. Тэгэхээр юу багхгүй 32 одоо нэг нэг pressel verb-ийг бол change-лэх гэдэг үсээ явдггүй багхгүй. Одоо чи би энэ дээр put on гэдэг нь бол ховц өмсөх гэсэн үг гэдгийг мэдчихээн. Ховц өмсөх эсвэл жин нэмэхтэй хэрэгж боддог. Put out гэдэг маань за зүг санаж байгаа бол гал унтраах төр байдаг санагдаад байна. Тэгэхээр орчуулга нь юм ба шүү дээ. Цаг агаар сайхан байгаа дээр adverbial clause амлалтын өдрөө хойшлуулаад дими юм шүү. Цаг агаар сайхан байгаа дээр яваад ирэх гэсэн санаа багхгүй. Дулаахан байгаа дээр яваад ирэх гэсэн санаа. За 33-ыг харъя. That song always remembers wonderful memories whenever I hear it. Remember гэж өгсөн. Remember. Нэг санах. Санах гэсэн үг үстэй. Аа мартах. Аа тийм шүү. Тэгэхээр санах гэдэг утгатай ижилхэн утгатай хэсэл байдаг. Ижилхэн ээ. Brings back. Brings back юм доо байдаг тийм. Memories гэдэг доо байдаг шүү дээ. Brings back memories гэх. Бас дурсан санах гэсэн утгатай үг. За тэгэхээр whenever I hear it гэдэг маань adverbial clause чинь сонсох үедээ тийм сонсох болгонд аа. Тэгэхээр энэ дууг сонсох болгонд би гайхалтай дурсамжуудаа санддаг аа. Үйлс санддаг гэсэн үг байна аа.
За communication дугаар юм. Тэгэхээр энэ чинь бол нэг харилцаа хоёр хүн ингээд яриад тэгэнгүүт асуултанд нь хариулах байхгүй юу? За эмгтэр ингэж асуусан байна. Are the test results posted yet? За эрэгтэй нь yes most of the students scored 80% and above. But Michael is the exception. За тэгэхээр what does the man imply about Michael? За нэгийг сонгоорой. Багш, энэ D юм уу E л байгаа. Би D гэж бодчихжээ. За, D зүг багхгүй. Одоо ч бол exception гэхээр Michael-аас булсна гэсэн үг багхгүй. Тэгэхээр эмгтэй гэж асуусан шүү. Тестээ чинь одоо шалгалтын хариу гарснуу те гараж амжсан уу гэсэн чинь дийлэх оюутнууд 80% болон түүнээс дээш авсан. Гэхдээ Michael бол 80 аваагүй гэсэн. Тэгэхээр his classmates made good grades. Ангийнх нь бол сайн дуу авсан. Гэхдээ тэгж чадаагүй л гэсэн юм. Тэгэхээр энэ дээр чи accept гэдэг үгийг мэдчихсэн ба шууд хийж болохоор шүү. За. За 35-ыг харъя. Would you like Swiss cheese or American? There is no better cheese than Swiss cheese. What does the man imply about Swiss cheese? Энэ шиг ээ наха. Ээ юм уу ийн л энэ да. За син зөвлөөр. Син ээ. Тэ хэдтэй best cheese баггүй хамгийн шилдэг бислэг Swiss cheese. Ийм хэллэг байт юм аа. There is no better cheese than гэждэг баггүй. Тэгэхээр энэ хүний бодол нь юу гэхээр Swiss cheese-ээс илүү бислэг байхгүй гэсэн бодол баггүй. Тэгэхээр Swiss cheese бол is the best гэдэг хэллэг баггүй 35-ийс. Бол нэгж асуусан байна шүү дээ. Чи Америк бэлсгэнд илүү дуртай юу? Эсвэл эсвэл ч одоо юу вэ? Ямар бэлслэг юм? Швейцар юм уу? Биш. Цаг үлдэрдэг орн биз дээ эсвэл ч. Тэ. Тэ тэ швейцар л юм шиг байна шүү дээ. Швейцар нэ. Тэгэхээр швейцар бэлсгээс илүү бэлслэг байхгүй гэсэн санаа байхгүй юу? Энэ бол маш амархан асуулт байна. За 36-аас 38 дээр юм юунууд байна? Замын тэмдэгнүүд. За нэг юм усан цэлж байгаа хүнийг харуулсан байна. Тэр ямар утгатай тэмдэг юм бэ? Энэ би наха. За син баггүй. Син чи хаагдсан гэний нэг нэрээ тийм байх син. Си баггүй. Энд усан цэрлэх нь хоройтой баггүй. Одоо энд усан цэлэх юм бачи торгуулт нэгсэн санаа. Тэгэхээр хизээч нэг ус цангийн гадаа хаалттай бол энэ тэмдэг хүч нэг зам дээр байдаг ч юм уу тэм тэмдэг гэж бодчих. За. Road sign байгаа шүү. Замын тэмдэг үү гэдэг. Тэгэхээр чи машин зам дээр бол усан цангийн тал руу огт байхгүй гэдгийг л мэдчих хэвэл гэсэн. За нэг өхөний зураг байвал юу гэх юм. Нүр амтан явж болохгүй юм болоо. Амтан явдаг анхаарал тагмлуу. Аа, нэг нь сонгочих хүчин 7 дээр. Эн бин эн зарим амт байгааг анхаарч байна. За зөв хариулт нь E гинэ. There may be catland ahead. Таны зам дээр чинь өхөр байж магадгүй шүү гэсэн тэмдэг гинэ. За ер нь нэг замын тэмдгүүд бол дээлх тохиолдлыг ahead гэсэн үгтэй аягүй зүг байгаад байна шүү. Таны зам дээр чинь өхөр гараад ирж магадгүй эсвэл таны зам дээр удахгүй тийм гарч ирнэ гэсэн тэмдгүүд байдаг байхгүй юу? За 38 дээр нэг 15% одоо налуу юм уу эсвэл их зөө өөдөө гэдэг юм байх шиг байна. Аа тэмдэг байх шиг байна. Чи одоо айлаа гэж бодож байна. Б. За зөв нь болохоор A нь зөв гинэ. Тэгэхээр тийм огцом уруу 15 градусын огцом уруу одоо тийм юу байна л гэсэн үг. Уулын уруу гэсэн зам байна шүү дээ. Тэр зам л юм. Тэрээсээ There is going to be a steep hill downwards. Гэнэ 38-ын A. Ох. За за тэгээд өнөөдрийн хичээл ингээд дуусчихъя за. Загш. За баяртай. Баяртай.